Төрийн албаа агчид эх орон ард түмнийхээ төлөө эрдэм чадлаа зориулж, төрийн хууль, ёс зүйн хим хэмжээгээ чанд сахин, албан үүргээ үнэн чудраг биелүүлэхэд хангаргалж, тангарагаас нэцүүл хуулийн хариуцлага хүлээнэ. Зарим ёс зүйн хим хэмжээ үүргээс дүртэх нь. Ажлын цагийг бүрэн үр бүтээлтэй ашиглах, үндсэн ажлаасаа гадуур хуулиар зөвшөөрснөөс бусад ажил үүргийг эрхлэхгүй байх. Ашиг сонирхлын улмаас дотоод гадаадын аливаа иргэн хуулийн этгээд давуу байдал олгох, тэдэндээ үгсэн тохирох, амлалт өгөх, шан харамж авах, хөнгөлөлтөө үйлчилгээ, зээл авах, хууль бус, бусад хангамж идэлхгүй байх. Төрийн байгууллагын эд хөрөнгө, техник хэрэгсэл, албаны мэдээллийг албаны бус зорилгоор ашиглахгүй байх. Бусадтай ийдэг, адил тэгш, хүлээцтэй, хүндэтгэлтэй харилцах. Төрийн үйлчилгээг чирэгдэл ялгуурлалгүйгээр хөнгөн шуурхай хүргэх. Өөрийн өмчийн байдал, дэдгэрт орсон өөрчлөлт орлогын талаарх эрх бүхий байгууллагад үнэн зөв мэдээлэх. Эх орон ард түмнийхээ эрх ашгийг хувийн ашиг сонирхлоос ямагт дээгүүр тавих. Үндэс угсаа хэл, арьсны өнг, нас хүйс, нийгмийн гарал, хөрөнгө чинэ, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, боловсрол, эрүүл мэндийн байдал, бэлгийн хандлагаар нь ялгуурлан гадуурхахгүй байх. Албан тушаалаа ашиглан бусдыг дарамтлах, хавчин гадуурхах, эрхшээлтэй байлгах. Бусад албан хаагчийн үйл ажиллагаанд хууль бусаар нөлөөлөх, саад болох, хууль бус үйлдэлийг шаардах, үүрэг даалгавар өгөх. Албан үүргээ гүйцэтгэж байхдаа буюу ажлын байрандаа согтууруулах ундаа мансууруулах бодис сэргэлхийг цээрлэх. Итгээд байдлаар хувцлах, бүдүүлэг зан авир гаргахыг цээрлэх. Албан ажилд шаардлагатай мэдээллийг санаатайгаар нуун дарагдуулахыг цээрлэх. Хүний нэр төр, алдар хүнд, эрх хууль ёсны ашиг сонирхлыг дээдлэн хүндэтгэх. Бусадтай төлөв, төвшин харилцах, иргэдэд цаг алдалгүй ил тод түргэн шуурхай үйлчилгээг хүргэх. Албан үүрэгтэйгээ холбогдлогүй асуудлаар нам төрийн бус болон шашны байгууллагын үйл ажиллагаанд төрийн албан хаагчийн хувьд оролцох. Ажил хаялт болон төрийн байгууллагын хэмийн үйл ажиллагааг алдагдуулахад чиглэсэн бусад арга хэмжээ төлөвлөх, зохион байгуулах тэдгээрт оролцох. Албан тушаалын бүрэн эрхээ шашны эсвэл шашингүйн үзлийн ухуулах зурчлагаа хийхэд ашиглах. Монгол улсын ерөнхийлөгчийн зөвшөөрлгүйгээр гадаад орны төрийн дээд цол, одон медаль, төрийн бусад шагнал авах. Энэ мэд төрийн албан хаагчийн ёс зүйн хим хэмжээг зөрчсөн бол та тухайн байгууллагын ёс зүйн хоронд өргөдөл гаргах, байгууллагын цахим шуудангаар өргөдөл гомдлоо илгээх 11.1 дугаарын утсанд хандаж мэдэгдэх боломжтой. Таны гаргасан өргөдөл гомдол хүлээн авснаас хойш 30 хоногт багтаан шийдвэрлэх үүрэгтэй. Шаардлагатай тохиолдолд удирдах албан тушаалтны 30 хүртэл хоногоор нэмж сунгана. Өргөдөл гомдол хуульд заасан хугацаанд хариу өгөөгүй бол ажил үүргээ хуулийн дагуу гүйцэтгээгүүд тооцоно. Энэ тохиолдолд дараах арга хэмжээг авна. Үүнд сануулах. Албан тушаалтын цалингийн хэмжээг 6 сар хүртэл хугацаагаар 20 хүртэл хуваар бууруулах. Төрийн албанд 1 жилийн хугацаанд эргэн орох эрхгүйгээр халах. Зарим тохиолдолд эрүүгийн хариуцлага ноогдуулах.